Улсын хурлын дарга эрхэмгшүүдээ. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 73 дугаар зүйлийн 73-ийн 1-р хэсэг заасны дагуу Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжид сонгууд оролцсон нийт сонгогчийн олонхын санал авсан нэр дэвшигч ухнаагийн хүрэлцүүхийг Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон тооцох тухай сонгуулийн ерөнхий хорооны 2021 оны 6 дугаар сарын 11-ний өдрийн 57 дугаар тогтоолыг улсын хурлд өргөн мэдүүлсэн билээ. Монгол улсын үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 1-р хэсгийн 5 дахь заалтад ерөнхийлөгчийг сонгогдсон гэж үзэж бүрэн эрхийг нь хүлээн зөвшөөрсөн хууль гаргах 31-р зүйлийн 4 дахь хэсэгт ерөнхийлөгчийн анхан шатны сонгуульд оролцсон нийт сонгогчийн олонхын санал авсан нэр дэвшигчийг улсын хурлд ерөнхийлөгчөөр сонгогдсон гэж үзэж бүрэн эрхийг нь хүлээн зөвшөөрсөн хууль гаргана гэж заасныг үндэслэн төрийн байгуулалтын байнгын хороо Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон гэж үзэж бүрэн эрхийг нь хүлээн зөвшөөрөх тухай асуудлыг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 95 дугаар зүйлийн 95-ийн 1-р хэсэг заасны дагуу 2021 оны 6 дугаар сарын 11-ний өдрийн хуралдаанаар хэлэлцсэн байнгын хорооны дүгнэлтийг улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Байнгын хорооны хуралдаанаар Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон гэж үзэж бүрэн эрхийг нь хүлээн зөвшөөрөх тухай асуудлыг хэлэлцэх үед сонгуулийн ерөнхий хорооны илтгэлийг сонгуулийн ерөнхий хорооны дарга дэлгэр наран танилцуулсан бөгөөд уг илтгэлтэй холбогдуулан улсын их хурлын гишүүн тогтох сүрэн оюун чимэг Сүхбаатар нар сонгуулийн дүн эрсийн талаар асуулт асуулж хариулт авсан ба улсын их хурлын гишүүн Бянцогт сонгуульд оролцох иргэдийн оролцоог нэмэгдүүлэхэд анхаарах талаар саналаа илэрхийлсэн болно. Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны 6 дугаар сарын 9-ний өдөр явагдсан ээлжид сонгуулийн санал хураалтанд сонгогчдын нэрсийн жагсаалтанд бүртгэгдсэн нийт сонгогчдын 59.35% нь оролцож нэр дэвшигч ухнаагийн хүрэлцүүх сонгуульд оролцсон нийт сонгогчдын 67.69% санал авсан тул Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон гэж үзэж бүрэн эрхийг нь хүлээн зөвшөөрөх тухай хуулийн төсөл гаргахыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олонх нь дэмжсэн болно. Улсын хурлын эрхэмгшүүдээ, Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд олонхын санал авсан нэр дэвшигч ухнаагийн хүрэлцүүхийг Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон гэж үзэж бүрэн эрхийг нь хүлээн зөвшөөрөх тухай хуулийн төслийг эцэслэн баталж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.